Зяюацхан бомбарнууд минь. Тоороноос арай удаа амарцсан бай. Цагаан сарыг далимдуулаад явсан чинь бараг 20 хоног явцсан биш үү. Зя яах вэ? Тэгээ гадаад далаа зориод галуу шууны мах идээд ганган хүүхний Зя энэ ч яах вэ? Тэгээ хил сураггүй явцсан чинь өнөө алдарт Midnight сууг шиг бас хайгаад хөөрхөн ирэл сурал болцсон байж бай. Тэгэхээр одоо араас нь завдал өгөлгүй аимшигын кинонуудаар бөмбөгдөөд эхлэе да. Хэдий гоё ч гэсэн нэлээд дараалаад Япон аимшигын кино оруулсан чинь бас өдөр болгон цөв идээд байгаа юм шиг санагдаад ах шиг байна те та нарт. Дундуур нь өөр кино оруулалтаа гэсэн бас хэд хэдэн комент харсан шүү. Зя тэгвэл бамбарнуудынхаа санал хүсэлтийг аваад энэ удаа өмнөд Солонгосын бас нэгэн домогт аимшигын киног ярьж өгнө. 1960-аас 1970-аад оны үед өмнөд Солонгост аимшигын төрлийн кино эрчимтэй хийгддэг байсан ба ихэнх нь л ерөнхийдөө ардын домог, сүнсний түүх, үүлийн үр гэх мэт зэвтэй байсан юм байна. Тэгээд 1970-аас 1980 оны хооронд өнөө цэргийн дарангуйл энтергээд хамаг урлаг соёлынхын зөвлөл дээр цензур энтер тавиад байсан тул энэ хооронд бараг л кино хийгдээгүй юм байна. Харин энэ үе 1980 оноос хойш ашгүй нэг дуусаж байхад өнөөдрийн ярих Whispering Corridors нэртэй аимшигын кино жинхэнэ бүүм гэд гарч ирээд Солонгосын аимшигын киноны цоо шинэ үеийг эхлүүлсэн гэдэг. Зүгээр нэг шинэ үе эхлүүлэхээс гадна тэр үеийн боловсролын хатуу тогтолцооны дэглэм стандарт гэдэг өнөө сурагчдтайгаа хатуу ширүү харьцдаг, бэлгийн дарамт үзүүлдэг гэх мэт зүйлсийг хаттуухан шүүмжлээд авсан кино юм. Энэхүү кино нь 1998 онд ердөө 28 зураг авалтын сетаптайгаар хийгдсэн ба энэ анги нь маш амжилттай байсан тул цаашлаад цуврал болгон үйл явдал нь хоорондоо огт хамааралгүй нийт 6 анги хийсэн байгаа. Яг тэгэхээр шууд Солонгосын аимшигын кинонд шинэ ирэн үе авчирсан 1998 оны алдарт Whispering Corridors кино руугаа орцгоё. Нэр энэ киноны хойштой ангиудыг нь оруулах үгүйгээ мэдэхгүй байгаа тул манайхан энэ анги бүтэн үзээд хэрвээ таалагдаа дараагийн ангиудыг үзмээр байгаа бол дор комментээр бүгдээрээ бичээрэй за. Зя тэгэхээр шууд кинонда орцгоё. Нэлээд садист хүчирхийлэгч хөгшин үнэх хочтой Пак нэртэй багш харанхуй шөнөөр сургууль дээр ганцаараа нэг л айсан шинжтэй харагдана. Уг сургууль нь октын сургууль байх ба харуул хийж буй өөр нэг багш ирснээр зүгээрөө тусламж хэрэгтэй бол хэлээрэй гэдэл яваад өгнө. Хөгшин үнэг багш зүгээрээ хэмээн хэлснээр цаашлан он оны төгсөлтийн монтажууд дундаас 1993 болон 1996 онуудын монтажийг суглан авснаа утсаар нэг хүнтэй жинжүү өгсөн ч гэсэн энд байгаа юм байна гэдэл их л сандарсан шинжтэй ярих ба гинтэл өнөө харуул хийж явсан багш нь нэгэн ангид ороод цонхыг нь хаагаад гартал сандал нь өөрөө хөдлөн нэгэн сурагч ширээн дээр цус туслах ба дээр нь JJ гээд сэлсэн байхан тэр. Бодвол түрүүнд өртөгдсөн жинжүү гэж хүнийх нь ширээ юм шиг байгаа. Маргааш нь болоход манай гол дүр болох ахлах ангийн сурагч Жио дөнгөж сургууль дээр ирэхэд нэгэн дуу муутай шин сурагч чамайг хүлээж байсан юм аа. Хоёулаа энэ 7 хоног жижүүрчтэй гэдэл хүлээж байхан тэр. Манай Жиуч гайхан нэг тийм дотн биш байж гэж бодснаа. За орцгоё хэмээн ангитаа ортол өнөө багшаа даалгавраа шалахгүй мó гэдэг нэг тийм онц сурагч нарын нэг байдэн штэ. Тиймэрхүү нэг онц сурлахтаа ангитаа хэддийнэ ирчихсэн байхан тэр. Ер нь хэдүүлээ цаашлаа Жиу шин сурагч онц сурлахтан гэдэл дуудаа авчээ. Ангитаа таарж байгаагаас нь харуул нэгэндээ дургуул юм шиг байгаа. Манай хоёр ч хувин саваа аван цэвэрлэгээ хийх ус авахаар гартал мэдээж өнөө хөгшин чонд олсоор өлхөгдөн өгчихсэн байхан тэр. Энийг нь өнөө онд сурлагтан сурагч юу ч болоогүй мэдл харж зогсно. Галзуу нохоо хочтой багш сурагч нарыг игнүүлж байгаад элдв яриа битээ гаргаад байгаарэ хатуу анхааруулж байна. Төгсгийн оронд дэмий юм болно шүү гэдэл бараг л сүрдүүлээд авна. Тэр дундаа бүр манай Жиуг онцолж ирээд л ангиас ч элдв яриа гарвал чи хариуцлага хүлээн шүүл гэн. Багш нарын өрөөнд багш нар шивэр авир хийж байхад хоцрон орж ирсэн энэ багш энэ сургуулаа төгсөөд их сургуульд сураад буцаад энэ сургуульдаа багшлахаар ирсэн Юён багш. Манай киноны бас нэгэн чухал дүр учраас сайн тогтоогоод аваарай манайхаа. Юён шүү. Нөгөө хөгшин үнэг багш өгөхийнхаа өмнө уцаар яриа жинжүү энд байна хэмээн яриад байсан хүн нь манай энэ Юён багш юм байгаа. Энэ Юён бүр өгсөн гэдэг байгаа өнөө жинжүүтэй нэг анги бүр цаашлаад нэлээд дотны найз байсан байдаг. Жинжүү найз нь 10 жилд байхдаа Юён найзтай нэгэн хонх бэлгэлж байсныг дурсан жаал зогсно. Хичээлийн дундуур өнөө галзуу нохоо хочтой багш манай Жиугийн хүзүүжихийг нь оролдоод аав ч нуудаг хിവэрэ байгаа юу? Энтэр гэдэл бараг л бэлгийн дарамт үзүүлж байгаа нь харагдана. Кадр солигдож өмнөх цаг үе рүү ухрахад өнөө хөгшин өнөө багш сурагчдыг игнүүлэн зогсоож байгаад сурагч Жинжүүг цамцанд бохир байна хэмээн шийтгэж гарыг нь шугамаар зохиж харагдана. Энэ цаана гайхан зогсож буй сурагч бол одоогийн манай багш Юён.
Хичээлийн завсарлагаанаар ангийнхан нэгэн охин бүр гуугаад байсан тул манай Жию өөрийн бөөгийн чадвараа ашиглаж сүнсмэн та ирсэн бол тойрог зурна уу энэ гэдэл яг тойрог нь зурагдж байтал мэдээж л өнөө галзуу нохоо ороод ирсэн байх энэ. Дахиад л өнөө балаа зүйлсээ хийсээр л байна уу? Чи ер нь бөө юм уу, шулам юм уу энэ гэдэл загинж байснаа бүгдийг нь давхар шийдэх энэ. Анги даасан багш болох хөгшөө өнгө нь өнгөрсөн тул одоо энэ галзуу нохоо ангийг нь дааж авч байгаа гин. Бөөнл сүрхий хатуу дүрм танилцуулна. Юуян багш номын санд өөрийн төгсөлтийн монтажаа үзэж байх ба хөгшин үнэгний өнгөрөхөөс өмнө авсан 1993 болон 1996 оны монтажууд байхгүй байгааг олж мэднэ. Манай Жиуг зургийн өрөөнд зураг зуран сууж байхад өнөө шин зурагч нь их л найзрахаа ирж ундаа өгөх ба гуйсаар байгаа зурж буй зургийг нь хартал өнөө хөгшин үнэгийн дүүжлүүлэн өнгөрсөн байхыг зурсан байх нь тэр. Шин зурагч ч нэлээд айсан бас гайхсан шинжтэй харагдана. Манай энэ Жиу ер нь маш их зураг зурах дуртай ба баггүй авьяастай нөхөр юм байлаа. Шин зурагч би зургийн дугууланд явдаг байсан шантраад болцсон. Харин чи их авьяастай маа энэ гээл ярилцж байгаа Жиуд зураг зурах талаар зааж өгөхөр болдог. Юуян багш өөрийн сурдаг байсан ангидаа орж ирсэн нь одоогийн манай эдийн анги байх ба өнөө JJ-гээд сэлсэн нь мань багш энд сурдаг байхдаа найз жинжүүдээ зориулсан ширээг нь сэлж өгөн энэ үрд чиний ширээ шүү хэмээн хэлж байсан ширээн байдаг. Энэ үеэр манай Жиу орж ирээд гарах ба араас нь багш нь нэлээд гайхсан шинжтэй л харан зогсно. Учир нь хэдийнэ өнгөрсөн жинжүү найз нь өөрт нь өгч байсантай яг ижилхэн хонхыг Жиу бариад явж байхан тэр. Багш нарын өрөөнд өнөө галзуу нохоо багш манай Юуян багшид нэрээ тэр олон жилийн өмнө өнгөрсөн жинжүү чинь танай ангийн охин байлуу. Үхэх зөндөө газар байхад яаж явж байгаад бүр сургууль дээр өгсөн юм бол та тий. Зургийн өрөөнд өнгөрснөөс нь болоод хүмүүс сүнс хараад байна энэ тэргээд одоо тэр заалж бүр хаягдсан дөө энэ тэргээл юу ч болоогүй юм шиг ярисан. Юуян багш нөгөө газар нь очин их л гимшсэн ч гэх юм уу харамссан ч гэх юм уу их л хэцүү царайтай харан зогсон. Маргааш нь болоход өнөө галзуу нохоо чинь манай Жиугийн зурсан зургийг олчихсон. Хүн өгсөнтэй холбоотой элдв зүйл бити яар бити хий гэж хэлсэн бистэ гэдэл. Манай Жиуг жинхэнэ нохоо шиг л зодож гарна. Ангийнхан нь ч юу ч хэлж чадахгүй л айн зогсно. Бас л ширүүн цаг үе байсан байгаа юм шүү те. Кадр солигдоход өнөө гаж донтой галзуу нохоо чинь бас л нэгэн сурагчийг багш нарын өрөөнд оролдон ээж автаа чинь ярьчихсан шалгалтандаа битгий санаад зав энтэргээс ижигтэй зууж байна. Юуян багш ч их л дургуй байгаа нь илтгэл харагдана. Манай Жиуч зургийн ангид орох хориотой болсон тул яахаа мэдэхгүй сууж байхад өнөө дуу муутай найз шин сурагч нь ууг нь ч нэг газар байгаа л та гэхдээ хүмүүс сүнстэй энтергээд байд юм а гэхэд манай Жиу зүгээрээ би юм хум мэдэрдэг юм чи харин ч бүр шалгаад өгье гэдэл өнөө газар руу явхаар болно. Тухайн газар очтол өнөө олон жилийн өмнө жинжүүгээ сурагч өнгөрсөн одоо ашиглахаа болчихсон урлагийн заал байх нь тэр. Гайхан юмнуудын ажин явж байтал түрүүхэн өнөө гаж донтой багш нь оролдоод байсан сурагч нь нууцаар тамхи татан сууж байна. Манай Жиу ч ууг газрыг цэмбитлэн цэвэрлэж аваад өөрийн зургийн өрөө болгохоор шийднэ. Өнөө алга болчихсон байсан 1993 болон 1996 оны монтаж нь ууг газрын шалан дээр тоосондоо дарагдсан байдалтай харагдана. Маргааш нь ч болж нууцаар тамхи татж байсан сурагч нь шалгалтын дээр хамгийн өндөр оног авсан бол өнөө ангидаа ганцаараа л хичээлээ суудаг. Онц сурлагт нь харин 2 дугаар байранд орсон тухай багш танилцуулна. Онц сурлагтын сурагчч мэдээж их л ууртай харагдана. Манай Жиу ч өнөө газрыг цэмбитлэн цэвэрлчихсэн зураг зурхад бэлэн болсон байна. Оройч болж өнөө гаж донтой галзуу нохоо багш жижүүр хийж байхад гинтэл шатнаас хэн нэгэн түлхэж унгах ба Стал нэг захтансан газар майжих шиг боллоо. Стал нэг карма дагзаар нь хаг савна гэдэг нь л энэ бах та тий. Ахин нэг өдөр өнгөрөхөд өнөөх өглөө бүр хамгийн эрт ирдэг онц сурлагт нь өмнөх шалгалтын дээр 2 дугаар байранд орсондоо ч тэрв. Хичээлдээ ирээгүй байх ба коридороор ганцаараа сүнсгүй мэдл алхаж явснаа нэг зүйлийг ширтэн зогсно. Мэдээж энэ нь киноны эхэнд өнгөрдөг хөгшин үнэнэг очтой багшийн дүүжилж өгдөг газар.
Юуян багш өнөө журналуудаас 1996 болон 1999 оных байхгүй байгаа гайхан шалгаж явтал өнөө тамхи нууцаар татдаг сурагчтай таарснаар Жиюг яагаад тийм зураг зурсныг асуудал мэдэхгүй манай Жию сүн сентер дууддаг бодлоо л тэрийг зурсан байх л гэнэ. Юуян багш их л гайхсан шинжтэй харагдана. Учир нь өмнө манай Жию Юуян багштай таарад явхад нь араас нь хартал өгөхэд одоо сүнс болсон найз Жинжуугийнх нь өөрт нь өгч байсантай ажиллахан хонхтой явж байсан болохоор манай Юуяныг найз Жинжуугийнх нь сүнс гэж удаад сэжиглээд ах шиг байгаа. Өнөө хөгшин өнөө багш ч гэсэн өгөхийнхөө өмнө Юуян багшаа танаа найз Жинжуу хэдийнэ өгсөн ч гэсэн энд байна гэдэл уцаар хэлсэн болохоор бас гайхаалах шиг байгаа. Өнөө гажиг онц сурлагт нь чинь гинтэл хичээлийнхаа дундор дэвтрээ учир зүггүй л урж эхэлснээр мэдээж багштай дарваатлаа алгадуулна. Бүхэл зүйлийг үзэн ядсан янзтай нэлээд ээгүү харж байснаа ангиас гараад л явна. Энэ үеэр өнөө нууцаар тамхи татдаг сурагч бас л тамхи татаж байгаад нөгөө 1996 болон 1999 оны монтажийг олоод аваад гарах ба нөгөө онц сурлагт нь ганцаархнаа хөгшин үнгийн өгсөн газар зогсож харагд. Манай Жиюг мөрөөрөө ганцаараа нөгөө газартаа зураг зурж байхад Юуян багш ирээд л асууж гарна да. Чи Жинжүү үстэй тэр хонх ер нь яагаад чамд байгаа юм гэхэд Жию юу яриад байгаа юм бэ? Манай нэс Жи над өгсөн штэ л гэн. Жи гэдэг нь манай хүнд их л найрсаг хандаж байн хамт байдаг. Бүрийн зураг зурах газрыг нь нуртал зааж өгсөн өнөө шин сурагч. Юуян багш бантаад гараад явах ба нэгэн сурагч орилохыг нь сонсоод очиод харвал мэдээж л өнөө онд сурлагт нь сурагч хэдийнэ дүүжлэгдэн өнгөрсөн байхан тэр. Манай Жиюч нэлээд гайхах энэ багш одоо юу яриад байгаа юм бол энтергээ бодон сууж байхдаа модон шалны голоор нүх харах ба банзыг нь аваад хартвал духан жаахан хонхоочсон толгойн баримл байхан тэр. Доор нь бичсэн байгааг харуул Жинжүү найздаа Юуяноос хэмээн бичсэн байх ба хэдүүлээ өмнөх үед яг юу болсон тухай олж мэднэ. 9 жилийн өмнө одоогийн Юуян багш өөрөө төгсөх ангийн сурагч байсан ба ангийн найз Жинжүүтэйгээ их л дотн нөхрөлдөг байж. Гэтэл өнөө хөгшин өнөх очтой багш нь наа Жинжүүтэйгээ битгий найзлаа ээж нь бөө гэсэн. Чамд хойштой их л хор хүргэх байх шүү энэ гэдэл байнгын хор утгадаг байж. Сурагч Жинжүүгийн ээж нь бөө гэд хүүхдүүд их л дээрлэгдэг ба нэг шөнө өнөө дээрлэгдэг хүүхдүүд нь Жинжүүг өнөө зургийн өрөөнд түгжээд гаднаас нь цойжлоод явсан ба Юуян багш Жинжүү шиг бусдад гадуурхагдахгүй тулд бас хөгшин өнөө багшийнхаа хэлснээ дагуу найздаа огт туслалгүй хараад л зогссон байдаг. Өөрхий Жинжүү охин харанхуйш нь ганцаараа тэр өрөөнд түгжигдэн гарч чадахгүй уйлан сууж байгаад босохдоо санаандгүй ширээ зохин найз Юуяныхаа өгсөн өөрийг нь хийж дурсгасан толгойн баримлыг нь эвдэхгүй тулд нандин нь тэрэн унсан ба ингэхдээ өөр өчнөө баримл тавьсан байсан тавиурыг унгаснаар дээрээс нь баримлууд болон баримл хийхэд ашигладаг хутга унснаар өнгөрсөн байдаг. Өөрхий Жинжүү охин их л өрөвдөлтөй өнгөрсөн юм байлаа. Үйл явдал буцаад одоо үедээ ирэхэд манай Жию өнөө шалны цоорхойг цаашлан үзүүл хүний гар байх ба энэ нь мэдээж л өнөө гаж тонтой галзуун нохоо хочтой багшийн цогцос байхан тэр. Онц сурлагтай охины өнгөрсөнг мэдсэн сурагчид бүгд л шокрон суух ба яагаад ч юм өгсөн сурагчийн дэвтэр номыг нь манай дуу муутай шин сурагч цэвэрлэн зогсон. Юуян багш ч мөн шокрон суух ба гинтэл өнөө тамхичин сурагчийн зургийн өрөөнөөс авч гарсан 1996 болон 1999 оны шороонд дарагдчихсан монтажийг олж харснаар яг юу болоод байгаа тухай олж мэднэ. 1993 оны монтажийг нээж үзэхэд одоогийн дуу муутай шин сурагч нь дүрээрээ байх ба Кан Хёнсу нэрээр 1996 оны монтажийг нээж үзэхэд Пак Жисон гэх нэрээр байхан тэр. Харин одоо буюу киноны үйл явдлын цагаар 1998 онд Юн Жэй нэртэйгээр төгсөх ангид суралцдаг. Юуян багш бүхнийг ойлгосон янзтай байж байтал гинтэл араас нь чи огт буцаж ирэх хэрэггүй байсан юм гихтүү гарах ба эргээд харвал мэдээж л өнөө шин сурагч болох Жэй. Энэ үеэр манай Жиюч найзынхаа нэгэн тэмдэглэл дээрээс найз нь айл хэдийнэ өнгөрсөн өнөө хүн бүрийн яриад байдаг Жинжүү гихчийн сүнс болохыг олж мэднэ. Өөрт нь өнөө хонхыг өгсөн шин сурагч мөртлөө энэ зургийн өрөө хүртэл зааж өгсөн гэд бүхэл зүйл нь таарч байхан тэр. Нөгөө талд шин сурагч Юуян багш руугаа чи миний мэдэх Юуян биш болсон байлээ. Чи яг л тэр хөгшин өнөө багш шиг болсон гэхэд багш нь гүй би Жинжүү чиний найз хിവэрэ байгаа штэ л гэн. Хамаг нууцыг нь мэдсэн тул багш руугаа буюу багынхаа найз руугаа хутга барин шууд л дайрах ба энэ нь мэдээж өөрсдийнхөө сурдаг байсан анги болох 3-ын 3.
Юуян багш бүр аргаа орон одоо бойл чи хүн бишээ, чи бол сүнс. Намайг тэр үед туслаагүй дуучлаарай гэж уучлалт гуйхад өнөөх нь хөөрхий өөрийн гол зорилгоо хэлдэг. Ерөнхийдөө бол Жинжүү охин сургуулаа төгсч монтаж авч чадаагүй тул энэ хүслээ гүйцээх гэж л өөр хүний нэрээр ахин ирж сургуульдаа сурсан ба бүр цаашлаад зүгээр найзтай болохыг л хүссэн гин. Мөн сурагчдыг зоддог, бэлгийн дарамт үзүүлдэг, хүчирхийлдэг гэд болж үтэхгүй багш нарыг өөрийнхөөрөө шийтгэж эхэлсэн байдаг. Ингэж ахин сурхан ч таалагдсан тул хэд удаа ахин дахин өөр хүний нэрээр царайгаар сургуульдаа сураад төгссөн байдаг. Тиймээс ч өөрхийн манай сурагч Жиюг олж их л дотн найзлаад байсан юм шиг байгаа. Энэ хоёрыг ярилцсан суухад манай Жию орж ирээд одоо болно чи сүнсч бай, хүнч бай, чи бол чи миний найз л гэд голыг нь олоод л хэлчихнэ. Одоо энийгээ болоод багш нарыг ч гэсэн зовоохоо болохгүй бол би өөрийнхөө амийг хорлоо шүү гэж сурдуулж гарна. Үнийг нь сонссон Жинжүү буюу шин сурагч овоо тавьширч уг нь би хэнийг ч бэртэж гэмтээхийг хүсээгүй зүгээр л найзтай болоод олонгой шин дурсамжтай болоод л бүр мөсөн явах гэсэн юм аа л. Миний хийсэн бүх зүйл дуучлаарай хэмээн хэлэн хутгаа газарт унгаан эргэж хараад хан нэвтлээд яваад өгнө. Манайхаар бол хөөрхий охины сүнс одоо л нэг амьрлаж тэнгэрийн орон руугаа явж байгаа юм уу да бараг. Удалгүй өглөөч болж манай үлдсэн багш сурагч хоёр ангидаа байх ба нэгэн сурагч ирж хаалга татснаа юу ч болоогүй мэд цаашаа яваад өгнө. Тэгснэ гинтэл эргэж харвал өнөө сүүлд өгсөн онц сурлагтны дүрээр харагдсанаар кино маань дуусна. Энэ сүүлийн сценээс харуул энэ хараал нь бас дуусаагүй юм шиг байна да тий. Нойрд кино яриаггүй тэр дундаа бүр солонгос кино яриаггүй утсан чинь энэ бас эвгүй кино байсан байх шүү тий. Энэ кино ч хойшоогоо бүр цуврал болоод нэмээд 4-5 ангитай гэж боддоо. Та хэдэд энэ ангинд таалагдсан гэвэл шууд дараагийн ангиудыг оруулна шүү за. Дараагийн кино тун удахгүй орох тул саба дараад сүсэглээ байж байгаарай.